өнөөдрийн хөтөлбөр ёсоор бол цагаар бол миний итгэл дэлгэрт дууссан. Би бол бас ажил дээр очсон байх хэрэгтэй мөлий. Тэгээд жоохон шахаад та бүхний өөдөхгүйгээр ингээд товчхон итгэлийг тавья. Сая өнгөрсөн тавьсан хүмүүсийн итгэлийг харж байгаад бас тэгээд асууж байгаа асуултыг харж байгаад би тийм бодлогын шинж чанартай мэдээ тийм галтгооны дотоод асуудлыг чинь би тэгээд хөндлөнгөөс нэг хажуунаас нэг ганц юм оруулж ирээд тэгээд та бүхэнтэй холбохыг хичээнэ. Та бүхэн бол одоо Монгол улсын хэмжээнд бас мэдээ үүрэг хариуцлагатай ажил хийдэг ийм хүмүүсээ тэгээд та бүхэнд зөвлөд энэ хөрөнгөний зах зээлийн туршлага сорилт боломж гэсэн хэлбэр явъя. За мэдээж зах зээл дээр ч гэдэм үү салбарт бол үндсэндээ түүх бол байдаг. Тэгэхээр түүх бол биднэрт юу хэлдэг вэ гэхээр үндсэндээ сургамжийг хөвчлөө өгдөг. Тийм учраас энэ презентацийг агуулгыг түүхийг эхэлж ярих гэсэн. За энэ үндсэндээ хөрөнгөний зах зээлийн тухай товчхон мэдээлэл өгнө үү гэсний хүрээнд дээр би санхүүгийн зохицуулахаар үндэс засны газраас ирж өгч байгаа шүү. За ер нь бол хөрөнгөний зах зээл дэлхийн хэмжээнд, олон улсын хэмжээнд хаана явж байгаа вэ гэдгийг та бүхний графикаас бас хараарай. Та бүхэн бүх материал тараагдсан байгаа. Тэгэхээр та бүхэн өдөр болгон тоо хараад тоо бодож идэг учраас тоог бол би ярихгүй. Та бүхэн тоо хараад өөрсдөө ойлгочих учраас зүгээр график дээр ямар байдалтай байгаа вэ гэдгийг би хэлж өгье. За үндсэндээ Монгол улсын хэмжээнд энэ олон улсын одоо хөрөнгөний зах зээлтэй харьцуулбал хөрөнгөний зах зээлийн одоо үндсэн одоо хол мөн чанарыг харуулдаг хоёр үзүүлэлт байдаг. Нэг нь бол зах зээлийн үндэгээ, нөгөөх нь бол хүрэх чадвар гэсэн хоёр үзүүлэлт байдаг. За зах зээлийн үндэгээгээр бол үндсэндээ Монгол улс бол энэ 18 оны 3 дугаар үеэрийн байдлаар бол дотоодын нийт бүтээгдэхүүн харьцуулсан зах зээлийн үндэгээгээр 8.1%-тай. Гэхдээ дэлхийд дээр бол үндсэндээ дундч нь бол нэг 42.8. Одоо зах зээлийн үндэгээ зарим улс орны хувьд бол 67.7%-тай байж байна гэсэн ийм үзүүлэлт байна. Тэгэхээр хөрөнгөний зах зээл бол үндсэндээ Монгол улсын хэмжээнд зах зээлийн үндэгээр бол одоо хамгийн бага гэсэн орны хувьд ч гэсэн бас тийм доогуур үзүүлэлттэй байгаа гэдгийг эндээс харж байна. За хөрөнгө чадварын үзүүлэлт бол санхүүгийн зохицуулах хорон дээр тооцогдож байгаа статистикээр харах юм бол 3.2%-тай явж байгаа. Энэ бол хөрөнгөний биржээр гарч байгаа тоо мэдээллийг харуулсан. За энэ хөрөнгө чадварын дундаж бол дэлхийн олон улсын зах зээл дээр бол үндсэндээ хамгийн өндөр нь 52.7%-тай хүртэл байна. За хамгийн багадаа 2.8. Гэхдээ хамгийн багаас нь бас яг вэ 0.4% илүү байна гэдэг ч бас боломжийн цаашаа явах магадлал бол маш өндөр гэдгийг эндээс харж байна. Гэхдээ энэ дэлхийн олон улсын одоо статистикийг бол Дэлхийн банкны вебсайт дээрээс шууд ашигласан шүү гэдэг. За дараагийн нь улс орнуудыг орлогын түвшингээр нь бага дундаас дээш өндөр, бага дунд гэдэг ангилсан байдаг. За Монгол улс бол үндсэндээ бага дунд гэдэг ийм орлогын түвшинтэй улс орны одоо хязгаарлалтанд явдаг. Тэгэхээр эндээс зүгээр хоёр орныг авч үзээд саяны тэр зах зээлийн үндэгээ дотоодын бүтээгдэхүүний харьцаа хөрөнгө чадварын хаана байгаа вэ гэдгийг харуулсан. За энэ дээр би сая өмнөх үзүүлэлтэн дээр 3.2% гэчихэд энэ дээр 5 гэж бичсэн байгаа. Энэ бол үндсэндээ яг энэ Дэлхийн банкны вебсайт дээр байсан тоогийн шууд тавьсан. Тэгээ Монгол улсын одоо бидний ашиглаж байгаа статистикээр бол 3.2-тай явж байгаа юм шүү гэдэг. Хэрвээ 5 руу очижсэн байх юм бол бас боломжийн бас ахиц гарч байна гэсэн. За хөрөнгөний зах зээлийн түүхийг бол баг энэ дотор сууж байгаа хүмүүс баг бүгдээрээ мэдж байгаа. Ер нь бол үндсэндээ өмч өвчлөл явагдаад үндсэндээ Монголын хөрөнгөний бирж гэдэг төрийн өмчтэй компани байгуулагдсан. За маш өрөөсгөл нэг ойлголт байдаг нь юу вэ гэхээр хөрөнгөний биржийг хөрөнгөний зах зээл гэж ойлгодог ийм ойлголт байдаг. Энэ бол хөрөнгөний бирж бол хөрөнгөний зах зээл биш шүү. Хөрөнгөний бирж бол хөрөнгөний зах зээл дээр байгаа бүтээгдэхүүн үйлчилгээг бусдад хөрөнгө оруулагчдад худалдаалдаг одоо үндсэндээ нэг тийм дэлгүүр одоо маш сайн чанартай дэлгүүр шүү гэдгийг сайн ойлгоорой. Гэхдээ Монгол улсад ганцхан хөрөнгөний бирж байхгүй байгаа. Сая сүүлд Монголын үндэс засны бирж гэж бас хувийн бирж байгуулагдсан гэдгийг түүхэн дээрээс бүгдээ харж байна.
За хөрөнгөний зах зээлүүд үүсч хөгжөөд 25 жил болсон. Үндсэндээ 1994 онд үндэсний хороо гэж байгуулагдсанаас хойш үндсэндээ өнөөдөр 19 он болж байна. 25 жил. Ирэх намрууд үндсэндээ 25 жилийн яваа энэ хөрөнгөний зах зээл бас тэмдэглэхээр бас тодорхой ажлуудыг хийж байгаамаа. За эндээс бид нар Монголын хөрөнгөний биржлэр анхны IPO 2005 онд гарсан байна. За үндэсний зах зээлийн тухай хууль бол үндсэндээ шинжилгээ нь 13 онд шинжлэгдсэн байна. Үүнтэй холбоотойгоор хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль бас батлагдсан байна гэсэн энэ түүхэн үйл явцуудыг гол үйл явдлуудыг хэлсэн. За 2018 он бол бас хөрөнгөний зах зээлийн хувьд мэдээд онцлог өндөр тийм өсөлттэй ийм он жилүүд байсан. Дээрээс нь давхар бүртгэл гээд гадны хөрөнгөний бирждээр гарсан компани Монголын хөрөнгөний бирждээр давхар бүртгүүлэх тийм боломжийг бас нээсэн тийм он жилүүд байсан гэж бодлогууд явсан байгаа. За дараагийн энэ үндсэндээ зүгээр бичмлэр саяны графикаас илүү бичмлэр харах юм бол энэ дээр хөрөнгөний зах зээлийн дүүгийг 1991 онд анх төрийн өмчлөө 475 компани хөгжлөж байснаас эхлээд тодорхой бичсэн. За 2005 онд анхны IPO гарснаас хойш 2016 он хүртэл 14 IPO гарсан байдаг. Харин 2018, 16, 17, 18 онууд бол үндсэндээ 7-8 IPO гарсан байгаа. Тэгэхээр бид нарт бас энэ хөрөнгөний зах зээл дээрээс шинээр хувьцаагаа олон нийтэд танилцуулах замаар одоо зах зээлийг бас зэрэгхэд гэдэг ч юм уу хөгжихэд нөлөө үзүүлж байгаа ийм үйл явц болж байна гэдгийг тайлбарлая. За энэ бол тоон үзүүлэлт. Та бүхэн мэдж байгаа өнгөрсөн удаагийн тоон үзүүлэлтийг харуулсан байгаа. Эндээс зүгээр сая өмнө нь Монгол банкны дэд ерөнхийлөгч ярьсантай холбоотойгоор ер нь эдийн засгийн өсөлт өндөр байх үед хөрөнгөний зах зээл заавал идэвхжих ёстой юу? Эсвэл эдийн засгийн өсөлт бага байх үед заавал хөрөнгөний зах зээл уналтанд орох ёстой юу гэдэг зүгээр энэ график дээрээс харахад ямар ч тийм зүй тогтолцоос ажиглагдахгүй байгаа. Жишээлбэл 2011 онд Монгол улсын эдийн засгийн өсөлт 17.5%-тай болсон. Ийм өндөр өсөлттэй үед манай хөрөнгөний зах зээлийн үнэлгээ 2.80-ийн үнэлгээтэй байсан. Өнөөдөр 2018 оны 3-р удирдлагын байдлаар эдийн засгийн өсөлт 6.4%-тай байхад хөрөнгөний зах зээлийн зах зээлийн үнэлгээ бол 2.3-4.80-ийн үнэлгээтэй байж байна. За энэ дундын одоо эдийн засгийн өсөлтөөс хамаараад энд тийм огцом өөрчлөлт болсон байна уу энийг тэрээр ерөөсөө тийм зүйл ажиллах байна. Тэр энэ юу хэлээд байгаа вэ гэхээр Монгол улс улсны тийм онцлогтой яг дотоодын бүтээгдэхүүнтэйгээ хамааралтайгаар хөрөнгөний зах зээлийн хөгжлийг шууд одоо тусдаг эсвэл буурдаг гэж тайлбарлах ямар ч тийм зүй тогтол ажиглагдахгүй байгаа гэдэг эндээс харах хэрэгтэй. За харин зүгээр зах зээлийн үнэлгээ өндөр болох тусам хөрвөх чадварын одоо үзүүлэлт бол сайжирдаг. Ер нь бол одоо зүгээр таамаглаж байгаа таамаглалаар бол эх онуудад бол манай хөрвөх чадварын үнэлгээ нэлээд өндөр болох байхаа. Ер нь бол 3.2%-аас дээшээ явах тийм боломж бол бүрдэж байгаа гэдгийг хэлье. За дараагийн хөрөнгөний зах зээлийн одоо зүгээр бас тоон үзүүлэлтүүд та бүхэн мэдж байгаа. Одоо анхны 475 компаниас өнөөдөр хөрөнгөний бирждээр хүртэлтэй нэг 300 гаруй компани байна. Сая 2005 оноос хойш нэг 15-6 компани шинээр хувьцаат компани болсон гэсэн. За үндсэндээ энэ 300 компани нэг 30 орчим компани идэвхтэй хувьцаагаа арилж чаддаг. Үлдсэн 250 гаруй компани бол зүгээр тийм өхмөл одоо айгүй энэ дотор тийм өхмөл хувьцаат компани нэгтлэн суулж байвал бас очиж эзэдүүлэлтээ хувьцаа эзэмшигчтэй бид нар яагаад ингэж өхмөл байгаад байгаа юм бэ гэдгийг бас хэлж өгөхийг хичээгээрээ. За бас нэг тийм Монгол банкны ерөнхийлөгч ярьжсэн нэг 15% өсөлтөөс болоод өхмөл байдаг юм шиг тийм юм огт байхгүй шүү. Тэр бол цэвэр компани өөрийнх нь асуудал. 1991 оных нь балансын үнэтэй компани гэсэн явж байдаг. Өөрөөр хэлбэл 20 төгрөгийн үнэтэй хувьцаатай. Өнөөдөр зах зээл дээр тухайн компани үнэлгээ аль эртээ 20 мянга болцсон ч гэдэг юм уу те 40 мянган төгрөгийн үнэтэй болцсон. Тэгээд зарах гэхээр 20 төгрөгөөр л ханы нэр дээр бичээстэй байгаад идэг. Балансын үн, зах зээлийн үн хоёрын зөрүү ийм байдлыг тухайн компаниудад үүсгэж байгаа учраас тэр компани эзэдүүд
ямар нэгэн шийдэл хийхгүй бол таны компани тэгээд байгаа юм гэсэн. Та ямар шийдэл хийх ёстой вэ гэхээр хөрөнгөө дахиж үнэлүүл, аудитынхаа хайлангуудыг маш сайн аудитын компаниар баталгаажуул, дахиад тэрийг хөрөнгийн биржийн вебсайт дээр олон дахин олон нийтэд хэлж өг. Тэгсний дараа таны зах зээлийн үнэлгээ аянда зах зээлийнхаа үнэлгээ төгөж очих тэр үзүүлэлт явагдах ёстой. Түүнээс биш нэг өдөр байж байгаад гинтхэн за боли хувьцаагаа 20,000 төгрөгөөр зарнаа гэхээр зарагддаг ийм процесс биш шүү гэдгийг ойлгох ёстой. За өнгөрсөн жилийн хугацаанд зүгээр энэ шинээр нэмэгдсэн дансны тоо 10,689 байж байгаа 61,000 болчихжээ. Яас их олон хүн хөрөнгөний зах зээлд орж байна. Энэ бас форумд шүү уучлаарай. Юу вэ гэхээр энэ нөгөө 1072 гэдэг хувьцаатай холбоотойгоор хүмүүс нөгөө үнцаасны компаниуд дээр нэлээд их нэмэгдэж дансаа нийлсэн. Гэхдээ энийг форумч хийсэн илүү бас бодит байдал өөрөө үнэн. Мэдээж энэ дансаа нийлэгдсэн хүмүүс зүгээр байхгүй. Гэхдээ нэг их бүх мөнгө аваад нэг компани руу хийчихгүй байхаа гэж бодож байна. Яг тэр хөрөнгө оруулалтын шийдвэр чинь таны шийдвэр байдаг учраас дараа нь нөгөө хөрөнгө оруулалт хийснийхаа дараа энэ санхүүгийн зохицуулахаараа ингээд рекламдад байсан учраас энийг авсан чи энэний үн унцлаа би хохирдоо төрөөр төлөвлөнө хизээш тийм байдаггүй. Шийдвэр гаргасан шийдвэр таных учраас тэр хохирдоо та өөрөө хүлээнэ. Тийм учраас тэр шийдвэр чинь хэн нөлөөлдөг вэ гэхээр одоо яг энд сууж байгаа хүмүүсийн хүчтэй нөлөөлдөг. Үнэлгээний компани, аудитын компани гаргасан дүгнэлт бол манай үнцаасны зах зээл дээр ялангуяа энэ шинээр IPO гаргаж байгаа компаниудын мэдээллийн үнэн зөв бодиттой байх тэр үйлдэлийг бол үндсэндээ нэгтгэн бодог санхүүгийн мэрэгчлэтнүүд гаргадаг шүү. Энд дээр та бүхний одоо би тоо ярихаас илүү зарчим ярих гэж бодож байгаа. Ерөөсөө ёс зүйн асуудал маш их яригддаг. Тэр өнгөрсөн жил бас институтаас ёс зүйн кодексийн тэрэ баталсан. Одоо энэ үнэлгээний компаниуд, аудитын компаниуд тус бүрдээ ёс зүйтэй байх ёстой. Нэг л тоо буруу бичсэн ч гэдэг үнийг худлаа мэдээлэл өгснөөхөө төлөө бас хариуцлага хүлээж тэр хөрөнгө оруулагчийн итгэлийн тэр хөрөнгө оруулагчийн шийдвэрт шууд нөлөөлж байгаа гэдэгт маш их тийм совесттой ажиллах хэрэгтэй юм шүү гэдгийг хэлээ. За хөрөнгөний зах зээлийн мэргэжлийн оролцогчид тэгээд энэ үндсэндээ үнцаасны компани, хувьцаа компаниуд дээр аудит үнэлгээ хийдэг ийм эрхтэй. Энэ бол тусгай зөвшөөрөл биш гэдгийг бас сайн ойлгох хэрэгтэй. Тусгай зөвшөөрлийг бол энэ урд сууж байгаа Чимэл сүрэн дарга ерөнхийдөө олгодог. Тэгээд манайх бол зүгээр та бүхнийг энэ зах зээл дээр ажиллах сонирхолтой бол ийм жижигхэн шаардлагуудыг хангаад орж ирээд тэгээд ёс зүйтэйгээр стандартынхаа дагуу ажиллаа хийх ийм шаардлагыг тавьдаг. Үндсэндээ аудитын компани бол одоогийн байдлаар 56, за үнэлгээний компани бол 23 ийм одоо явж байгаа. За зүгээр сонирхолтой хэлэхэд үнцаасны арилжаа эрхлэх байгууллага Монголд бол үндсэндээ 2 байгаа шүү. Нэг нь бол Монголын үнцаасны бирж, хувийн компани, нөгөөх нь бол Монголын хөрөнгөний бирж, 100% төрийн өмчтөй хувьцаа компани гэж явдаг. За үнцаасны төвлөрсөн хадгаламжийн төв, үнцаасны төлбөр тооцооны 2 байгууллага. За үндсэндээ хөрөнгөний зах зээлээр Кастодион банкуд гэж сүүлийн үед бол нэлээд хөрөнгөний зах зээлийн төвчтэй холбоотойгоор Кастодион банкнуудын үйл ажиллагаа нэлээд идэвхжих ёстой. За дээрээс нь хөрөнгө оруулалт менежментийн 17 компани, хөрөнгө оруулалтын 12 сан байгаа. За энэний тухай бол та бүхэн бас бүр тусгай тийм мэдээлэл авч болно. Яг тэгэхээр энэ бол нэг тийм ажилтггүй нэг хэдэн одоо тусгай зөвшөөрөлтэй компани. Яг тэгэхээр хариулт нь бол тодорхой. Хүмүүс юу гэж хариулдаг вэ гэхээр эдийн засаг муу байгаа учраас бид нар хөрөнгө оруулалт өрөөсөө орж ирэхгүй байна гэдэг бас тэр бол хариулт худлаа. Хөрөнгө оруулалт оруулах тухай асуудал чинь бас л тэр хөрөнгө оруулалт менежментийн компанид ажилладаг хөрөнгө оруулалтын менежерийн хийх ёстой ажил ямар боломжийг илэрхийлсэн бэ гэдэг ч гэсэн өөрөө бас асуудал. Дээрээс нь яг энэ зах зээл дээр яагаад энэ хөрөнгө оруулалтын сангууд бий болохгүй байгаа вэ гэдэгтээ бид нар одоо бодлого өгөх ёстой. Ямар нэгэн тийм урамшуулалт гэдэг юм уу, ямар нэгэн тийм хөнгөлөлт чөлөөлөл байгаа тэрийг улам илүү болгож өгөх ёстой юу гэдэгтээ бид нар бас дараагийн хийх ажлын төлөвлөгөөнд оруулсан байна. За дараагийн энэ бол зүгээр мэдээж аливаа ажлыг хийж явах явцад тухайн ажил бол өмнөх жилээс ямар нэгэн байдлаар активчлал гарсан, ололт амжилттай байсан тохиолдолд бол энэ ажил цаашаа явж байна гэж үздэг. Түүнээс өнгөрсөн дүүгээ 3-аач ихэд өнгөрсөнд нь ийм байсан учраас энэ ажил явахгүй байна гэж яриад байх юм бол энэ зах зээл гэдэг юм уу энэ эдийн засаг сэргэх тийм процесс явагдахгүй. За үндсэндээ эндээс зүгээр тодорхойлж хэлэх бол
зүйл юу вэ гэхээр сүүлийн үед энэ шинээр хувьцаа гаргах тухай асуудал нэлээд их яригдж байгаа болохоос биш хөрөнгөний зах зээл дээр ганцхан шинээр хувьцаа гаргах гэдэг бүтээгдэхүүн байдаггүй маа. Үүнээс өөр маш олон төрлийн компани өөрийн хэрэгсэл бонд гаргах, түүнээс гадна хадгаламжийн сертификат гаргах гэх янз бүрийн олон бүтээгдэхүүн байдаг. Тэр бүтээгдэхүүнүүдийг илүү хөгжүүлэхээр бол 19 онд бид нар хичээж ажиллаж байна. Дээрээс нь одоо бид нар сая та бүхэн маш их олон хууль журам гэдэг юм уу нэгэн бод бүртгэлийн дүрмүүдийг, хуулиудыг өөрчлөх тухай асуудал ярьж байна. Тэгэхээр тэрний одоо яг өнөөдөртөө зохицуулж хийх биш бид нар урт хугацаанд бид нар юу хүлээж байгаа вэ гэдэг зориулж одоо бас тэр хууль дүрм журмыг өөрчлөх нь бол их зохистой. За үүн дээр бол сүүлийн үед яригдж байгаа асуудал ялангуяа санхүүгийн салбарт энэ финтекийн асуудлууд бол нэлээд эрчимтэй яригдж эхэлж байна. Финтекийн хөгжилтэй холбоотойгоор бидний одоо байгаа дүрм журмуудаар яг энэ финтекийг зохицуулсан ч юм уу энийг одоо журмалсан ийм зүйл заалт бол бараг байдаггүй. Тэгэхээр энийг бас бодож байгаа тэр дүрм журм заалтанд оруулах ёстой гэж бодож байна. За мэдээж Монгол улс юм чи олон улсын байгууллагуудаас нэлээд төсөл хөтөлбөр хэрэгжүүлж зөвлөгөөнүүдийг авдаг. Энэ дээр зүгээр яг хөрөнгөний зах зээлтэй холбоотойгоор Дэлхийн банк, JICA, тэгээд Европын сэргээн босролтын банкны энэ өмнөх хугацаануудад өгж байсан одоо зөвлөмжүүдийг бичсэн. Ер нь энэ дээр одоо гол хилээд байгаа мессежүүд нь бол үндсэндээ бидний баг мэддэг. Ер нь бол энэ хөрөнгөний зах зээлийн хөрвөх чадварыг сайжруулах тийм ажлуудыг хийгээч. За мэдээж энэ дэд бүтцийн асуудлууд бол танах угаасаа проблемтой. Олон улсын зарчмаар ажиллах ямар ч боломжгүй. Зүгээр л нэг компани гарч ирээд хоёр хүн хоорондоо юм бодлого сольж өгчхөө тэгээд нэг бүртгэл хийчихэл байж байгаа. Ийм учраас энэ асуудалд анхаараач. За тэгээд цаашаа хөгжих гэж байгаа бол тэр ирээдүйнхээ чиг хандлагыг тодорхой болгооч гэсэн илүүчтэй ийм ерөнхий зөвлөмжүүдийг өгсөн байгаа. За үндсэндээ JICA болоод энэ Европын сэргээн босролтын банкны төсөл хөтөлбөрүүд бол бас сангийн яамтай хамтран тодорхой хэмжээнд хэрэгжиж цаашаа явж байгаа. За одоо үндсэндээ бидний хийгдэж байгаа ажлуудыг зөвхөн маш товчхоноор тодорхойлох юм бол бид нар шинээр хувьцаа гаргах нь бол байж болно. Гэхдээ энэ бол манай хөрөнгөний зах зээлийг шууд хөгжүүлчих гэсэн үг биш ээ. Бид нар одоо байгаа хувьцаагаа яаж хоёр дахь зах зээл дээр эрчимтэй арилжаад тэр хөрвөх чадварыг нэмэгдүүлэх вэ гэдэг асуудлууд бидний гол тулгымцсан асуудлууд болж байна. Тийм учраас бид нар хоёр дахь зах зээлийг идэвхжүүлэх, тэр хөрвөх чадварыг сайжруулах гэсэн ийм одоо үндсэн зарчмаар 19 оныг бол мэдээд ажлуудыг хийхээр төлөвлөсөн. За энэ хөрвөх чадварыг сайжруулах, хоёр дахь зах зээлийг идэвхжүүлэх хүрээнд сая дөрвчийн олон улсын байгууллагуудын өгсөн зөвлөмж буюу яг олон улсын стандартын дагуу тэр төлбөр тооцооны дээр нэмэх хоёр горимыг одоо хоёр горим шилжих, за төлбөрийн эсрэгнүүлэлтийн зарчмыг хэрэгжүүлэх, за мэргэжлийн хөрөнгө оруулагчдыг бий болгох буюу одоо мэргэжлийн хөрөнгө оруулалтын сангуудыг одоо бий болгох одоо боломжийг нь бүрдүүлж өгөх тэр ажлуудыг хийх ёстой. За дээрээс нь тэр санхүүжилтийн бусад их үр сургуулийг хөгжүүлэх тэр ажлуудыг нэлээд эрчимтэй нэмэгдүүлэх ёстой юм аа. За дээрээс нь мэдээж энэ хөрөнгөний зах зээл дээр оролцогчдын мэдлэг боловсролыг дээшлүүлэх ажлууд энэтэй давхар хийгдээд явж байгаа. Мэдээж сая Монгол банкны дэд ерөнхийдөө сангийн одоо газрын дарга тэгээд ер нь бол санхүүгийн зах зээл дээр Монгол банк, сангийн яам, санхүүгийн зохицуулах хороо гурав бол ийм зэрэгцээ орчтой гурван одоо гол зохицуулах байгууллага юм шүү. Түүнээс биш ямар нэгэн байдлаар энэ чиний ажил, энэ миний ажил, эсвэл энийг манайх хийгээд үрдсний танах хийх ёстой гэсэн тийм ерөөсөө байдаггүй. Энийг бас ойлгох хэрэгтэй. За мэдээ цаашид баримтлах бодлогыг бол мэдээж энэ төрийн үйлчлэгээ явуулж байгаа учраас төрийн бодлого шийдвэрүүдэд үндэслэж явдаг. Ер нь бол Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлалд 2030 гэсэн ийм бодлогын баримтлагч байдаг. Үүн дотроо үндэслээд тэр улсын хурлын 16 оны 19 дугаар тогтоолоор Монгол улсын хөрөнгөний зах зээлийг 2025 он хүртэл хөгжүүлэх хөтөлбөрийг бас баталсан байна. Энэ хөтөлбөрийн хүрээнд бид нар ирээдүйд юу хийх вэ гэдгээ маш тодорхойлсон. Нэгдүгээр бол хөрөнгөний зах зээл дээр зохицуулагч байгууллагуудын хяналтын тогтолцоог нэмэгдүүлэх гэж байна. Хяналтын тогтолцоо гэдэг нь одоо нөгөө хуучнаар очоод юмын үзэл, шалгаад
Тэгээд баахан баримт үүсгэх тухай биш. Нөгөө эрсдэл суурилсан хэн чадлын тогтолцоо буюу зайнаас хянах тийм тогтолцоог бүрдүүлэх ёстой. Одоо манайх бас нөгөө санхүүгийн байгууллагууд учраас шууд ер нь бол тэр нөгөө програм хангамж бентийн хөгжлийг бол нэлээд илүү их тийм хурдан хөгжүүлэх ёстой. Энэ хүрээнд ч гэсэн бас нэлээд ажлууд хийгдсэн. Сүүлийн үед одоо банк бус санхүүгийн байгууллагууд, даатгалын компаниудын бентийн хөгжил бол бас арай бас өвмөцөөр явж байгаа гэдгийг та бүхэн тодорхой мэдээлэлүүд мэдж байгаа. За дараагийн асуудал бол энэ салбарын оролцогчдыг бодлогоор дэмжих, оролцоог нэмэгдүүлэх ийм ажлуудыг бол хийж байна. За тэгээд шинэ бүтээгдэхүүн үйлчлэгээ түүний нэр төрөлийг нэмэгдүүлэх гэсэн энэ ажлуудыг одоо үндсэндээ бодлогын хүрээнд хийж байгаа шүү. За тэгээд үндсэндээ миний ярих зүйл бол дурслаа. Дүгнээд хэлэхэд бол бид нар тоо бол хангалттай бодож чаддаг. Тоог бол хангалттай янз бүрийн байдлаар дээшээ доошоо график зурж чаддаг. Тоонд бол асуудал байдаггүй маа. Ерөөсөө зарчим, ёс зүй, стандарт, хариуцлага гэдэг ийм л үндсэн зарчмын хүрээнд ажил хийгдэх ёстой шүү. Тэгээд ялангуяа санхүүгийн мэргэжлийн хүмүүст ёс зүйн хариуцлага гэдэг өмнөх чухал юм байна. Тийм үгээр төгсгөө. Баярлалаа.